За улсын хурлын хилцээж байгаа асуултаа холбоотой асуулт. Хавсралтыг шинчлэн бодлох тухай энэ хууль эзлэгийг бол дэмжиж байгаа. Надад нэг хоёр асуулт байна. Өчигдөр байгаль орчин үндэстэй ажхан байнгын хорон дээр цаг багтахгүй асууж чадаагүй нэг асуултыг нэмж асууна. За тэгэхээр зэрэг энэ жагсаалтыг үзээд байх юм бол нийт их ус хүрэн тодорхой 14 төслийг хасагдаад дээр нь их ус хүрэн тодорхой бас 47 төсөл арга хэмжээ нэмэгдсэн ийм дүнтэй байх юм аа. Энийг одоо тодорхой хэлээч. Уг нь бол экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох энэ хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх зорилгоор хөгжлийн банк байгуулсан. Харамсалтай нь энэ хөгжлийн банкны үйл ажиллагаа үнэхээр одоо хэцүү болсон. 1.8 их найд төгрөгний ийм чанаргүй зээл гарцсан. Энэ чанаргүй зээлийг эргэн төлүүлэх энэ зорилгоор улсын хурлаас ажлын хэсэг гарсан. Бид 45 хоногийн хугацаанд ажиллаж Монгол улсын их хурл хяналт шалгалтын тухай хууль баталсан. Энэ хуулийн хүрээнд ерөнхий сонсголыг нээлттэйгээр хэлцүүлж ингээд танилцуулаад явж байна л да. Тэгэхээр энэ дээр нэг хариулт өгөөч гэж. За хоёрдугаар би энэ хөдөө аж ахуй яам юутай холбоотой энэ сүүний чиглэлийн энэ ч одоо хүнсний аюулгүй байдалтай холбоотой юм зүйл шүү дээ. Тэгээ энэ дээр нэг 56 дээр мах сууны чиглэлийн цэвэр үйлдвэрийн үхэр сүүний саалтур хөргүүртэй танк малын тэжээл бэлтгэх болон бос зориултын хөдөө аж ахуйн техник улсын хэмжээнд оруулж ирэхээр за санхүүжилтийн их ус хүрэн бол гадаадын зээл тусламж Беларусь улсаас олгох хөнгөлтэй зээлийн хүрээнд хэрэгжнэ. Нийт дүн 85.4 тэрбум төгрөг гэдээ ингээд тусгцсан байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор давхар энэ газрынхны асуудлыг шийдэж өгмөр байгаа юм аа. Энэ Төв аймаг одоо хэд хэдэн кластер фермүүд байгуулагдаад амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа. Энийг би 100 намраар нэлен үзэж танилцсан. Энэ төв сүрэн газрын сүүний хэрэгцээг хангахтай холбоотой энэ томоохон төвлөрсөн газрууд аймгийн төвүүдийн дэргэд энэ кластер фермүүдийг байгуулах ийм шаардлага байх юм. Тэгээд энэ газрынх нь асуудлыг одоо шийдэж чадахгүй маа. Сонгон шалгаруултаар олох болцоо байхгүй, газрын хуулиар тэр нь хаалттай байх юм. Аймаг орон нутгийн төвшөнд бол энийг шийдэх ямар ч боломжгүй байх юм аа. Хууль эрх зүйн талаас нь та бүхэн маань энэ дээр одоо ямар зохицуулт хийх гэсэн бодолтой байдаг юм бэ? Ерөөсөө газрын харилцааг бол алга дарам газарч байсан дуудлага худалдаагаар олохоор ийм хуулийн зохицуулттай байгаа. Энэ дээр та бүхэн бодож байгаа зүйл байна уу гэж. За нөгөө талынх нь бол энэ хөгжлийн яам хариулт өгөөч. Энэ Боруундрийг одоо үйлдвэр технологийн аж үйлдвэрийн парк болгохоор ингэж төслийн өвжсэн. Тэгээ энэ одоо аль төвчөнд явнаа. Энэ нэгэнт хуучин тогтолцооны үед дэд үзэд сахилгаан хангамж уус одоо хот бүх талаас нь ингээ хийгээд өгсөн ийм бэлэн байж байгаа газар байгаа учраас энэ дээр ямар арга хэмжээ байна. Тэгээ энэ Боруундрийн жоншны байжуулах үйлдвэрийг өргөжүүлэх зорилгоор цагаан дэлийн уурхаан одоо далд уурхайг нээх ийм хөтөлбөр байгаа. За алтар сайдаас нөгөө далан жаргалан Боруундрийн замын одоо хөрөнгө хасагдаагүй үстэй энэ хас. За наа эдийн засгийн хөгжлийн цаад наран цагт хэлээ харуулъя. За Батардын гишүүний асуултанд хариулъя. Та манайтай холбоотой санхүүжилтэнд шийдэгдсэн төслүүдийг яагаад хасч байгаа гэж асуусан. За хасагдсан болвол яг жагсаалтаас хасагдсан 5 төсөл байна. Цахим эрүүл мэнд төсөл гэдэг энэ нөгөө Хятад ард улсын одоо зээл тусламжаар хийгдчихсэн төсөл. Энэ хэрэгжилт дууссан учраас энэ хасагдсан. За хөдөө аж ахуйн яамн дээр энэ хувийн хөвшлийн өрөнгө оруулалтаар махны үйлдвэр баригдана гэдэг ийм 169 тэрбум төгрөгийн төсөл орцсон байсан. Энэ нь тэгээд тэр хөрөнгө оруулалт нь бол одоо зогсоод мэдээлэл нь одоо бүрдээгүй учраас энэ аргачлалынхаа дагуу энэ төсөл хасагдсан. За гал төмөр тэмцэх техник тоног төхөөрөмжийг шинжлэх энэ бас Белорусын хөнгөлтэй зээлээр
хэрэгцсэн төсөл бол хэрэгжээд дууссан учраас хасагдсан. За Ус аймгийн цахилгаан станц цахилгаан дамжуулах барих шугам төсөл Дундгуй аймгийн сайн цагаан сумын төвшин говийн цахилгаан станцын төслүүдийг бол төсвийн ерөнхийлөн захирагчийн саналаар бол хасагдсан байна. За ер нь бол яг энэ нөгөө нэмж хасахыг бол хуулийн заалтаараа төсвийн ерөнхийлөн захирагчийн саналыг үнэлж хийгддэг байгаа. Тэгээ ийм таван төсөл хасагдсан. За тэгээд нөгөө сайд нар тодорхой асуулт асуусан сайд нар. За зочид танилцуулъя, дараа нь сайд нар билдэж байгаа. За улсын хурлын гишүүн Лувсан Цэрэнгийн хамгааллын урилгаар Күсгэл аймгийн Тарайлан сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхныг хүсэрэе. За. Хэн сайд хариулахлаа? За 93 Мэнцайхан сайд. Зоч Мэнцайхан сайд хариулъя. Батэрдэн гүшүүрийн асуулт нэрвэлээ. За энэ сүүсүүн бүтээгдэхүүний боловсруулах чадхыг нэмэгдүүлэх чиглэл дээр бол бид нар тодорхой бодлого дараж ажиллаж байна. За ялангуяа энэ төвсүрэн газрын хүнсний сүүний агамжийг нэмэгдүүлэх чиглэл дээр засгийн газар 18 онд сүүний урамшууллыг 20 онд сүүний урамшууллыг литр тутам 500 төгрөг байхаар энэ төвсүрэн газар фермерүүд батлсан байна. За энэ хүрээндээ бол энэ төвсүрэн газрын сүүний ялангуяа өвлийн сүүний хэрэгцээг хангахад энэ бол дэмжлэг болж байгаа. Нөгөө талд одоо фермерүүдийн өртгийг зах зээлийн үнэнд ойртуулахад бас зөрүү алдагдлыг татаас хэлбэрээр санхүүжүүлж байгаа ийм хэлбэр юм аа гэж харж байгаа. За сүүний үйлдвэрийн чиглэлээр бид нар Белорусын эрчимжүүлэх чиглэлээр Белорусаас цэвэр үйлдвэрийн үхэр авахаар хөнгөлтөө зээлийн хэлцээрийг Белорусын талтаа тохирцсон одоо сангийн яамдар явж байна. За ер нь бол зүгээр засгийн газрын барьж байгаа бодлогод эрчимжүүлсэн бодож хуу газар тариалангийн бус нутгатаа хавсарч хөгжүүлээ. За сум орон нутгад одоо энэ хагас эрчимжүүлсэн бодож хуу хөгжүүлээ гэдэг энэ чиглэлийг барьж байгаа. За газартай холбоотой асуудал бол одоогийн байгаа хуулиараа таны хэлж байгаа зовлон бол бас одоо аж ахуй нэг жирэгдээс над дараа бол ирж байгаа. Гэхдээ эднийг одоо бид нар бас ярилцж байна. Гэхдээ одоогийн хуулиараа бол одоо бидэнд одоо тиймэрх холбогдоггүй. А зүгээр манай салбарын барьж байгаа бодлого бол тоног төхөөрөмжийн шинжилэл энэ чиглэлийн пермруудыг дэмжих төрийн бодлогыг оновчтой болох чиглэлээр илүү боловсруулах болох чиглэлээр ажиллаж байна. За ер нь бол зүгээр сүүний үйлдвэрлэл дээр жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж нэмэгдсэн үртгийн албан татвар гайлаас чөлөөлөгдсөн бас энэ хугацаа дууссан байгаа. Тэгэхээр энэнийг сунгаж өгөөч гэдэг хүсэлтүүд аж ахуй нэгжүүдээс төлхөө ирж байгаа газар ихээсээ илүүтэй. Бид нар одоо энэ нэг гишүүний асуулт хариултын дараа санал хураалт явуулахад бол асуулт хариултын цаг дуусна. Гишүү чуулгарын тахин зүглээрэ. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийн энэ хуулийн төслийг эргэж хүн энэ тариф хөнгөлтийн асуудлыг эргэж судалж байгаа. За гэтэл. За 96 халтар сайд. За Батэрдний гишүүний асуултанд хариулъя. Энэ 76 гол бор өндрийн чиглэлийн 50 км-ийн замын ажил үргэлжлэлээ явж байна. Зүгээр нөгөө 2 сарын 1-ээс тэтгүүр нэмэгдэх холбоотой төсвийн тодтогдол дээр бол томоохон ажлууд дээрээс яг жигд хуваар нэг 11-ээс 13 хуваар ингээд дүнгээс хамаарад хасагдсан. Тэрнээс өөрөөр бол одоо ямар нэгэн зүйл байхгүй. Энэ барилгын ажил цаашдаа үргэлжлэлээ явагдана. А компани удирдлагууд бол бид нар нэг удаа уулзаж болж өгвөл өөрсдийнхөө нөөц болцоогоор бас заавал одоо төсөөхгүйгээр өөрсдийнхөө дотоод нөөц болцоогоор аль болохоор төлхөө явуулъя гэдэг дээр гайгүй сайн одоо гүйцэтгэж бас таарсан ажиллаж байгаа. За шинэ мандийн ачаа гүшүү асуулт асууна. За дараагийн санал хураалтын гүшүү чуулган тэгэн зүйлээ. За Монгол Улсын энэ засгийн газар